намайг бадрлын одоор гэдэг. Одоо 25 настай. Сэлэнг аймгийн 100 араад төрчихсөн. Манлайн хайтанг клубын тамирчин. 5 дахь жилдээ холбогдлоо нар хийлж байна. А багтаа бол 100 араад 10 жил төгссөн. Тэгээд чудгаар явдаг гэсэн. Одоо 2 дугаар ингээсээ хийлж эхэлсэн. Одоо ер нь л дондож төрөв дараа. Тэг хөтэйсэн та. Багада барилдах айгүй дуртай. Бүхэд айгүй хайртай хөтэйсэн. Тэгэл ер нь сургууль дөрхөөсөө өмнө зэр айгүй нацалтдаг байсан. Найдтайгаа, ахтайгаа, дүүтэйгаа. Тэгэл аа маань тэгэл анх бүхэн секцэнд оруулж ирсэн. Хоёрдугаар ангитай орж ирсэн юм байна. Тэгээд нэг удаагүй байжгаад гэртэл авч ирсэн. Тэгээд нэг 2 жил үнжээд явчихсан. Нууцаар явжгаад. Тэгээд дөрөвдүгээр ангитай хаа. Тэг тэмцээнд очив байгдаад. Тэгээд ярилцсан хэсэгтэй. Тэргээр яваад ирсэн. Тэгээд 8 дугаар ангиасаа болцсон байна. Зээ одоо эрийг ер нь бол багаас нь мэднэ. Тэгээд спортын их авьяастай хөвгт. Аль ба юм гих нэгт сурдаг. Тийм хөвгт байгаа. Одоо манай Бэлжиний минь шив. Учин Кёкушинкаратагийн шивгийн тэмэрчин. Тийм. Тасгалжуулагч. Сэн тасгалжуулагч дор. Байгаа тэмэрчин. Хамаатан л та. Тэгээд анх бас бабуухтай цог хөлхөл хийжсэн. Анх дөнгөж сурах гээд. Тэгээд хэсэгэд дууж байгаа. Тэгэл яг тэгэл зав гарахгүй. Хоёр талдаа ажилтаа болж таарал тий. Тэгэж явж байгаа л. Тэр нь байнга холбоот байдаг. Тэг бид нар ингээд бэлтгэл хийгээл бүгдээрээ жин хасаал маш л бас хүн дүнд бэлтгэлүүдийг хамт давсан. Одоо давж исэн. Тэр үед чи манай хүн л ингээд бүгдээрээ ядраал сууж ах чинь хөвгөлтэй юм яриад ер нь их гоё тий нөхөрсөг талдаа. Дуушуу бол энэ дундаа марцсан шүү дээ. Энэ дундаа манай энэ надгүй цөөхөн шавталт бол нэгч яадаггүй байгаа хэддэг нөхцөлтэй байж дээ. Энэ дундаа бол хамгийн марцсан. Тэгээ юм гэдэг миний зүгээс ингээд харсан юм бол яг л хөвчих. Эвдрээгүй л. Бүх жоохон хүн дээрээ тэгсэн. Тэгээл ер нь яг сонирхолтой санагдаад. Тэгээд чуд оюутан болж байгаа чинь нэг удаагүй. 9 сар эсвэл 10 сарын ихээр л явж гисэн тийм баг. Батгаах. За 2012 он 12-ийн 6 сард энэ Ганбаатарын Батар гүйлгэ шатны над дээр анх ирж бэлтгэл хийж эхэлж байсан. Ер нь хамгийн клуб эхлэлт. Тэгээ хийгээд байж хат 9 сард. Одоо найзаараа дамжуул танилцсан багш. Ахны шиг гэж бодлоо та. Миний бэлтгэлийг хангадаг. Маа найз байгаа. Батар үлгээд. Тэрнтэй ах клуб нэгэд дөнгөж нээжсэн ч гэдэг юм уу те. Тэгээ яваад намайг дуудаад. Тэвтэр ахачижсэн. Тэг ах болж нэг багштайгаа танилцчихсэн. Тэгээ тэрнээс хойш бэлтгэлийг л одоо багш болоод явж байна те. Ер нь бол энэ хоёр л хоёулаа жудоос өртөө өсөр үе залуучууд тийн төрөлтэй бол жодоо төрөлтэй бол ус өндөр амжилт үзүүлж байсан жодоогийн хүмүүс энд орж ирээд 2-4 мөчний тулаан сороод тэг үндсэн суураараа одоо өдөрийн тухайд бол үндсэн тэр жодоогийн их суур тэрэн дээр энд орж ирсэн каратэ энэ 4 мөчний тулааны суурийг холбож л одоо тулдаж байгаа юм хөттэй. Ер нь одоо бэлтгэлийн тактик маршрутыг л ус багштайгаа ярилцаад гаргадаг байгаа. Тэг өнөөгш хөлгарын техник дээр л төлөв ажилтдаг. Тэр ер нь тулаанд бол хөлгарын техник дээр бол айгаад ирдэг шүү дээ. Өнөө өгсч юм. Кикбоксер тулж ирсэн тамирч юм байгаа. Кикбоксинг улсын аваргын 3 хүрэл. Ер нь 2 мөнгө медальтай. Японд бол нэг 3 тулаан хийж байсан.
шүт боксын төрлөөр хоёр удаа МЭ-ийн гэж Японы МЭ-ийн холбоонд бол каратегийн кик боксын төрлөөр нэг тулаа яж байсан. Энэ тулаанд дандаа 40-50 тоглосон аврагуудтай нарт тулдж байсан. Балжинэм битэр чинь ер нь бол багийн цуг хичээлж байсан. Унаа болж байгаа маань дарахнаас орж ирж байсан. Японы аягууд нэг том аврагтай тулдж байсан. Туршлагатай хүн. Одоо наран дагуулгаар ят. Цаа одоо амар эсгэлэн, цаа амар эсгэлэн минийд. Тэгээд бүгдэрийн нэлээд кикшин каратэ мишгшээгийн тамирчин байсан. Энэ бол багаас л хорондоо хөлс гаргаж биеийн хаварт оруулж тоглож байсан. Хүн ч нэрээ хүүхэлтэй сурч идэгээс тэгэл сураал явжлээ. Тэгэл хийхсэн бодёгсэн бодлууд байгаа. Одоо бит хоёрын хувьд бол 2012 оноос 2012 оны сүүлээс хойшгоо Mantle Fighting Club-ийн Балжиний багш терэ очиж ер нь бол баг зэрэг шахвал багшийнхаа анхны шавнер болж танилцчихсэн. Тэгээ ер нь бол спортоор анх нөхөлжсэн да. Спорт бол өөрөө хүнийг бол асар их хүмүүжүүлдэг юм байна. Эндээс бол аюу их юм сурж байгаа. Одоо өөрийгөө олсон ч гэдэг юм уу те. Спорт л ер нь аа. Хүмүүжсэн гэж боддоо шүү дээ. Тэгээ ээжи аавын хүмүүжлэл бол байгаал та мэдээж ирэх өсөр хүмүүжлэл байлгуулах гэдэг. Спортоос уусаа аюу их юм авдаг. Кап авдаг. Мэдрэмжтэй юу гэдэг. Тэгэхээр нэг спортоор. Нэг спорт үгээс аюу хайртай. Анх надад яхад бол яхав. Тэр бид дөрвөн мөр тэнцүү. Кикбокс шин холимог тулааны төрөл рүүгээ илүү боломжтой юм уу даа. Ер нь бид бол өөрөө гол тамирх сайтай. Тэгээ дайч юм л тал нь харагдсан. Тэмцээнүүд нь бол мэдээж байнга цог очоод ард нь зогсоол тэгэл балиаш хийлэл байж та. Одоо сүүлийн MJL нэг Fight Night дээр очоод тэг найзыгаа дэмжээл байжлаа. Манай үчийн сая бас нэг 6 сар хятад руу явсан. Тэгвэл хоёроос хятадд уулзсан л да. Найзыгаа цааш нь унаанд нь суулгаж өгөөд найз цааш нь болоод манай он 6 сар босоо тулаан кикбокс мутагийн бэлтгэл хийгээд ер нь бол одоо бол босоо тулаан ер нь бол нэлээд сайн болсон баг. Манай үчийн бол өөрөө жуудас өртөө. Тэгэд бид нар дундаа цаашаа барилдаан сайтай бэлтгэл дээр бол байлдаанараа давуу байдаг гэсэн. Одоо бол цаачин босоо тулаа нэлээд сайн бос. Одоо ер нь хинтэй л бол хинтэй ямар ч төрлөөр үүсгэр болсон. Жийхэн яг л одоо холимог тулааны хүн болсон л да. Төрийн хувьд болохоор өөрт нь нэг жоохон тесрэлт хэрэгтэй байсан. Тэр нь манай МЖЛ холбооныхон нэг тамирчдын шинэ үеийг гаргаж ирэх гээд юу лээ. Мастер Планч реалити шоу болсон байгаа. Тэгээд энэ нь жин төс бүрийн аваргууд Америкт маш бэлтгэл хийх болон тулаан яг шагнагдсан байдаг байсан. Тэгээд хоёр тамирчин урилгаар авч ирсэн. Тэрний од нэгэнд нь багтаад визэнд орж исэн. Тэгээд гурав тогсоо татгалцаар гарсан. Одоорийн хувьд болохоор одоор чинь өөрөө ямиг их тийм нэгт сурдаг хөт. Ингээ хараад хахад нэгт зарим хүүхдүүд чинь заа нэг баруун зүүн гэж цохол заачихар тэр дорн сурцсан. Дараа нь ямар цохол хийлээ гэдэг үдэс хараад ингээд байдаг. Жишээлхэн бол одоо ер нь ийгэл за урд гарын шулуун цохол яг ингээд зөхөх юм байна. За тэрийгэ давтчихээн. За дараагийн баруун гарын шулуун цохол ингээд зөх давтах юм байна. Тэгээ хоёр гар гэсэн. Яг тийм дистралтаагаар өөрөө имийг сурдаг. Тэгээ тэрэн дээр ч жоохон тийм хугацаа шаардсан. Харин нэг сурцсан байхдаа харин манай хүн тэр нь бол жинхэнэ өөрийнх нь гарын техник болж
болно л та. Тэ, нэмийг бол тийм их сурдаг хөт. Дэрэн дээрээ жоохон алдаад байж магадгүй. Тэгээд мөн тоглолтын дээр зарим техникүүдийг үүс сураагүй юм хөвд их бэртэл авч байгаа. Мастер тулаанчин ч гэсэн харахад хамгийн сүүлийн тоглолтын дээр тэр чигээрээ бэртэлтэй тэгэл гарсан шүү дээ аврагын төлөө. Аа тэр бэртэл авснаас хойш хаалгаан дарсан. Тэгээд яалч гам барих хэрэгтэй. Барилж болохгүй гэсэн байсан. Одоо яг хөөд хүүхд толсон. Тэгээд санарахал найзууд тэгэл яваад гарч байл. Яг бор сагдлаа. Багын л нэг тийм хөхтэй шүү дээ. Аюу их л асаадаг санаа. Надад ясгэнттэй гэж ирдэг юм уу та. Тийм биш л та. За жудаагаар барилддаг байхдаа л 7-8 айласдаг байсан. Тэгжиж үеийнхаа хөхтөдтэй болоо. Зинтэй барилддаг гэсэн. Яг жин хасах үед энэ надад ажиглагдана. Өдөрт 6 альмэлэг бол өлхөө асаал явчихна. Тэгэл нөгөө хөвчөлтөө цан хивээр яриага юм аа яриа л тэгэл маацрал явж яадаг. Юус давуу тал нь бол юус төсвөр аягүй сайтай. Кардио их маш сайтай гэж боддог найз. Ер нь бол сая хүртэл ингээл MJ-ийн Fight Night дээр үдчихэл буугаад ирэхэд зүгээр хоолоо молоос өөцсөн зүгээр. Тэр бичлэгийн дараа нь үдчих яахдаг энд эндээс муха орилсан л хүмүүс байна. Найзууд нь бол бид нар бол тэгэл сэтгэл их хөдлөнө. Биний онцлог л да. Хөө хөний физиологи өөр тий. Тэр нь ММА тамирчингийн хувьд бол нэг их бол булчингийн бол хэрэг бол байдаг. Ажиллагааны булчин га сайжруулсан багт бол тэр боди модентрал хэрэг хаагүй. Гэтэ 7 хоногт нэг удаа хүч нэмэлт хийгддэг байгаа. Дутуу юмгүй гэж юм байдаг шүү дээ. Тэгэр энэ дутуу гэдэг одоо энэ дэл зарлаад яг бид бол тэрэн дээр ажиллаж байгаа. Хятад 6 сар бас босоод улаан дээр бэлтгэл хийсэн нь бол илт харагдчихэл хэлдэ. Босоогоос бол бас нэлээд сайн байсан. Тэр дээд жингийнхэн давж амцгээ сайн залуу байсан шүү дээ. Сайн залуутаас нэлээд сайн үтсэн. Тэгээд шүүгчдийн шийдвэр ялагдсан. Ер нь бол дахиад нэг 30 секундын боломж байсан бол манай хүн бол төсвөр сайтай төгсглөө сайн гэдэг учраас төгсглөө сайн гэж дуусгаж илээ. Гол үндсэн хүний хувь хүнийх нь хөвдөл ажиллах чадвар тулааны тухай таргал мэдрэмж өндөрт. Одоо 20 хэд нэр 12 сарын 24-нд тамаар шүт фокус ус аврах. Болон нэг сард байлдаан самбай ус аврах. Энэ тэмцээнүүд байна л да. Тэ гадагшаа тэмцээ. Бага энд төлөв бэлтгэл сургалт тааж байна да. Тэ одоохондоо ер нь Монголд тулааны спорт маань хөгжиж явж байгаа. Яг нэг хөгжлийнхөө гол улстай зэрэгцгээр сайн бас хөгжөөгүй. А тэрэн дээр минь эмжил холбооныхан мөн манай зорки болон бусад тулаан сэтгэлтэй хүмүүс ер нь их тамирчдыг шинээр гаргаж ирэх гэж нэлээ явж байна. А тэгээд тэрэн чинь анханасаа сая Утган Баатар маань бүс аваад ирлээ. Наран тухлах авиатын маань хойноос бас илүү олон тамирчид гарч ирж байгаа. Одоо энэ халимт талаараа дэлхийн арга болох. Тэ? Сая бүстэй болох. Тэгээ муу адил ярьжсэн тэ. Байлдааны сан бүхд дуртай. Бүх өрөө ч гэсэн ялгаа байхгүй. Нэг нь 5 жил тэрний ард гарсны дараа гарал. Бодно гэж боддоо шүү дээ. Тэгээд одоо нэг үе бодвол одоо манай Монгол халиуд талаа аяга ойлгоод дэмжиж эхэлж байна. Тэгээс л өмнө нь бол бас хэцүү гэсэн шин. Одоо тэр үедээ ихний тэр үеийг бодоод одоо харах юм чи өшөөл их сайхан мэрэгшсэн биш. Одоо өшөө цаашаа өөрөөхөө боломжтой хүрээ хүртлээ. Бэлтгэл сургалтаасаа яг гээд тэмцээн уралдаанд ороод
Тэгээ энэ замналаараа л төгсдөл явах хэрэгтэй гэж бодож байна. Одоо эрэх тулаанд нь болон цаашдынх нь мэрэгжлийн тамирчин болох карьерт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Чиний ард одоо найз нөхд, баг, хамт олон Mantle Fighting Club нь бүгд чиний төлөө одоо ингэж зүтгэхэд бэлэн байгаа шүү.